Монголын ипотекийн загвар хямд зээлээс бодит нийлүүлэлт рүү. Сүүлийн 10 жилд Монгол улс орон сууцны хүртээмжийг нэмэгдүүлэхийн тулд ганцхан бодлого явуулж ирсэн. Энэ бол хөнгөлөлттэй ипотекийн зээл байсан. Энэ хугацаанд 10.7 их найд төгрөгийн санхүүжилтээр 140 мянган айл өрх орон сууцнд орсон. Энэ бол бодиттой амжилт. Гэхдээ энэ амжилт ямар өртгөөр бий болсон бэ гэдгийг одоо ярилцах цаг болсон. Зах зээлийн бодит хүү 20% байхад 6-8% хөнгөлөлтөө зээл олгож зөрүүгийн төв банкны баланс дээр байршуулсан. Энэ тогтолцоонд бодит өртгийг нууж зах зээлийн дохиог гажуудуулж мөнгөний бодлогын үр нөлөөг сулруулж эхэлсэн. Монгол банкны ерөнхийлөгч нар, үеийн ерөнхийлөгч нар энэ хөнгөлөлтөө зээлийн балансыг төв банкнаас гаргаж засгийн газар руу төсөв рүү шилжүүлнэ гэж ярьдаг. Гэхдээ энэ бол үргэлжил бүтээгүй. Саяхан Монгол банкны шинэ ерөнхийлөгч Наран Цогт бас энэ асуудлыг хөндөд ипотекийн хөтөлбөрийг үе шаттайгаар засгийн газраас шилжүүлэх шаардлагатай гэж хэлсэн. Олон улсын валютын санч гэсэн ийм зөвлөгөөг олон удаа өгсөн. Улсын төсөвтөө шилжүүлээ. Учир нь төв банк бол инфляц болон санхүүгийн тогтвортой байдлыг хариуцах үндсэн үүрэгтэй болохоос биш хөнгөлөлтөө зээлийн хуваарлалт хийдгүүе гэж хэлээд байгаа. Гэвч энэ шинжил удаашраад байгаа нь санамсаргүй бас хэрэг бос. Ипотекийн хөнгөлөлтөө зээл нь улс төрийн хувьд өндөр дэмжлэгтэй мөн барилгын салбар болон санхүүжилтийн ашиг сонирхлын бүлгүүдэд өндөр өгөөжтэй. Учираас энэ одоогийн тогтолцоо нь үр ашигтайгаас илүү тохиромжтой юм. Энэ бодлого дүүгээ өрхүүдийн орон сууцтай болох боломжийг тэлсэн ч нийлүүлэлт хязгаарлагдмал нөхцөлд эргэлтийг дэмжснээр орон сууцны үнийг өсгсөн, инфляцийн дарамтыг нэмэгдүүлсэн нэг хүчин зүйл нь болж байгаа. Мөнгөний бодлогын үр нөлөөг сулруулж байна. Иймээс бид асуудлыг одоо энэ дэмжлэгийг зогсоохтой биш, харин хэлбэрийг нь өөрчлөх, загварыг нь өөрчлөх цаг болжээ. Тэм учраас би нийлүүлэлт талыг нь дэмжсэн загварыг санал болгож байна. Ер нь асуудал нь орон сууцны дэмжлэгийг зогсоохтой ч биш, харин ашгийг нь илүү болгох ийм тийм хэлбэрийг олох тухай юм. Орон сууцны хөнгөлөлтөө зээл нь нийлүүлэлт хязгаарлагдмал зах зээлд эрэлтийг нэмэгдүүлдэг. Улаанбаатар хотод дид бүтц бүхий газрын хомсдол төлөвлөлтийн саад зэрэгээр шалтгаалan нийлүүлэлт богино хугацаанд нэмэгдэх боломжгүй. Ийм нөхцөлд зээлийн хүүг бууруулах нь үнийн өсөлтөнд хүргэдэг гэдгийг бид одоо харж байна. Үүнтэй зэрэгцсэн санхүүгийн системд гажуудал үүсдэг. Арилжааны банкуудын хувьд хөнгөлөлттэй ипотекийн зээл нь бизнесийн зээлээс илүү ашигтай. Тийм учраас хөрөнгийн урсгал, үл хөдлөх хөрөнгийн салбар руу чиглээд бүтээмжид суурилсан хөрөнгө оруулалт багасдаг. Хамгийн чухал нь энэ тогтолцоо мөнгөний бодлогын дамжуулалтын механизмыг сулруулдаг. Бодлогын хөөсөн ч ипотекийн зээл зах зээлийн нөлөөнөөс тусгаарлагдмал хэвээрээ байдаг. Орон сууцны тусдаа банк байгуулна гэж ярьж байгаа. Энэ бол зохистой зохицуулалт хийхгүй бол зах зээлийн бус санхүүжилтийн шин сувгийг бий болгож байдлыг улам хүндрүүлэх эрсдэлтэй юм. Иймд Монгол улс эрэлт талын татаасын загвараас нийлүүлэлтийн бодлого руу шилжих шаардлагатай болжээ. Юуны өмнө дид бүтц бүхий газрыг нэмэгдүүлэх хэрэгтэй. Зам, дулаан, ус, бохирын шугамд холбогдсон газрын нийлүүлэлтийг нэмэгдүүлснээр барилгын өртгөн буураад нийлүүлэлт тогтвортой өснө. Хоёрдугаар энэ дэмжлэгийг барилгын үйлдвэрлэлийн шатанд чиглүүлэх нь зүйтэй. Төрийн олон дэмжлэгийн тодорхой хувь нь хямд үнэтэй орон сууц хэлбэрээр зах зээлд нийлүүлэх хатуу нөхцөлтэй уялдуулах шаардлагатай. 3-дугаар өрхөд чиглэсэн дэмжлэгийг зорилготой болгох хэрэгтэй. Анх удаа орон сууц авж байгаа болон бага дунд орлоготой өрхүүдэд чиглэсэн төсвөөс
ил тод санхүүждэг тийм хөтөлбөр байж болно. Мэдээж ийм шилжилт амар биш. Нийлүүлэлтийн бодлого удаан үр дүн өгдөг, илүү их удирдлагын чадварыг шаарддаг. Харин одоогийн тогтолцоонд зах зээлийн дохиод гажуудуулж бодлогын итгэлцлийг сулруулж байна. Эцэст нь асуудал бол институцийн шинжтэй. Монгол улс төв банка мөнгөний бодлогыг зохицуулдаг байгууллага байхгүй, эсвэл хөгжлийн санхүүгийн үүрэг давхар хүлээлгэхгүй гэдэг асуудал тулгараад байна. Орон сууцны хүртээмжийг зөвхөн хямд зээл биш, харин нийлүүлэлт, дэд бүтэц, институцийн ил тод байдал бий болгодог. Өнөөдөр бидэнд яг ийм өөрчлөлт хэрэгтэй байна.